22 оноос бол бас бүрэлдэхүүний бас үлийн шилжижсэн. За, хилчин тийж ойрхон 2 ч удаа торон дүрсэн алдаагаар мөнгөр алгалаа. За, Лити Лю энэ 2000 оны тоглогч метр 95 та энэ удаагийн одоо бас манайд ирсэн эмэгтэй тоглогчдоос хамгийн өндөр тоглогч нь Лити Лю байгаа. За, Алинзай шугам руу эргүүлээд зовдгоо талбайгаа онсонгүй. Болон тоглохыг хамгаалсан Нарангоогийн хамгаалалт Асакагийн довтолгоо захын хаалтны гартаа довтлоод дөрвөн онооны тэргүүллийг үүсгэлээ. Хикару, за, шугам дээр ирж байгаа хүмүүнээрээс 8 онооны тэргүүлэл Энхнарангийн дагуулалт. Хулангийн довтолгоо. За, Хулангийн хоёр хаалтнаас бултууж байгаа довтолгоо. Хикару нэгдүгээр бөмбөг маш ханамжтай хүлээж авсан, өөрөө довтолгоонд явлаа. Хоёр хаалтнаас ирсэн 60 0. Оноо 2-2. Асакагийн довтолгоон дээр хоёрын хаалт очсон хаалтнаас. Хоёр хаалтаар суларсан орд унагчлаа хилчин тийжи. Хоёр дахь тоглолтоор оноо харьцаа 9-9. Халиун зэгийн довтолгоо. Өндөр хаалт руу цохилоод За, ганцхан алдаа гаргаад ирлээ. 12 12. Дөрөвдөр хурдтай холболт, хурдтай холболтон дээр хаалт оновчтой Шизүко хаалтыг оновчтой өрлөө. Асакагийн давлалт. Энхнарангийн хаалт сулруулж авсан араас Асакагийн довтолгоо явлаа. Эрдэнэ цэцгийн хаалт оновчтой бас ирэх шаардлага байхгүй. Хөхийг үгүйсгэхгүй. Дараа нь хоёр ижин тоглолтоо дахиад 5 гаргахыг үгүйсгэхгүй юм багш. Тэр алтны жогор довтолгоо явсан Манайхогийн хамгаалалт Хикаро дөрвөг холболт өгсөн, хоёр дахь холболт өгсөн Эрдэнэ цэцгийн довтолгоо. Хаалттай гаралгүй довтолгоо байна. Талбайн гадна унжээ. Хэд оногдлоо. За, дараагийн боломжийг алдсангүй. Шугам руу довтлоод багийнхан Энхнаран байсан бүрэлдэхүүнд. Арын зарим хуурлаа. Хэдэн харагдахгүй байгаад байна даа. Лүийн довтолгоо 13 13 хэлцээ. Хаалтгүй довтолгоо алдлаа Энхнаран. Гол таасан Лити Лүийн довтолгоо бөмбөгөө шүү. 26 25 Хикаро Такамия Эрикагийн хамгаалалт аваад ирсэн. Эрика Такамиягийн хамгаалалт төгсгөл болж байна.